За, сайн байцгаана уу? Та бүхэндээ энэхүү сайхан өдрийн мэндийг хүргэе. Намайг Бямба гэдэг. Та бүхэнтэйгээ би Америкийн Нэгдсэн Улсын Чикаго хотоос мэндчилж байна. Тэгээд би Америкийн Нэгдсэн Улсад ирээд одоо 20 гаруй жил амьдарч байгаа. За, санхүү эдийн засгийн би бакалавр зэрэгтэй Америкийн Нэгдсэн Улсад ирээд бизнесийн удирдлагын чиглэлээр магистрийн зэрэг хамгаалсан. За, би 2024 онд Top Coach Academy Midlife Empowerment Coach-оор төгссөн coach байна. За, одоо би энэхүү live-аараа би та бүхэндээ YouTube-ийн channel нээснээ зарлах юм аа. За, би жил гарангийн өмнө анх удаа би энэ Facebook page ээ нээж байсан, группээ нээж байсан. За, Facebook группээ би анх нэгтээ болоод энийг Top Coach Academy-да элсэн ороод өөрөө суралцж байхын хажуугаар та бүхэндээ би өөрийнхөө суралцж байгаа үйл явцаа таниулаад бас олон нийтэд өөрийгөө таниулах үүднээс анх нээж байсан групп маань одоо 4000 гаруй гишүүнтэй болсон байна. Маш бахархууштай. Тэгээ та бүхэндээ үнэхээр баярлалаа. Үргэлж намайг дэмжиж, халуун сайхан одоо тий урмын үгээр тэтгэж байдаг та нартаа үнэхээр талархаж байна. Тэгээ өнөөдөр миний YouTube-ийг сонгож байгаа бас нэг шалтгаан маань бол одоо ингээд энэ хорвоо ертөнцийн чинь энэ юун дээр олон нийтийн сүлжээн дээр бол ингээд харилцдаг болсон байна. Тэгээд мэдээж YouTube, тэ Facebook, Instagram энэ бүхэн платформуд маань өөр өөрийн гэсэн онцлог шинж чанаруудтай. За, Facebook дээр бол би одоо ингээд жил гарны хугацаанд ингээд маш олон контентуудыг хийсэн байна. Тэгээ ингээд Facebook групп маань ингээд мэдээллүүд орохоор ингээд доошоогоо уршаа явдаг, хүн болгон ингээд нөгөө хайгаад үзэж яг тэр хийсэн зүйлийг олж үзнэ гэдэг бол бас тийм амар биш ажил байдаг юм байна. За, тийм учраас би бол YouTube одоо сувгийг бол сонгож байна. Тэгээ YouTube дээр бол би зөвхөн өөрийнхөө live контентуудаа тавина. Тэгээ тэндээс та бүхэн яг үзэх юу хүсэж байгаа тэр live контентуудаа олж үзэхэд илүү амар байх болов уу. За, бас тэгээд үнэхээр YouTube суваг маань бас бусад би одоо өөрийгөө олон нийтэд бас таниулах бас нэгэн суваг гэж харж байгаа учраас энэ маань бас надад тийм бололцоог олгож байна гэж харж байна. Тийм учраас та бүхэн минь миний YouTube сувгийг орж сонирхоорой, дэмжээрэй, subscribe хийгээрэй. Тэгээд би YouTube суваг дээрээ маш олон одоо тий контентуудыг live уудыг хийж тавих болно. Тэгээд та бүхэндээ олон сайхан тий мэдээллүүдийг бид бүхний одоо би YouTube channel-аа бол маскгүй амьдрал гэж нэрлэсэн байгаа. Тэгээд ерөнхийдөө аль болох хүмүүст маскгүйгээр одоо маскгүй амьдралаа илүү олон хүмүүсийн маскгүй амьдралыг та бүхэндээ таниулах болно. Тэгээд тэрүүгээрээ болвол за энэ амьдралаар бас хүмүүс амьдардаг юм, ийм зүйлийг туулаад яваад идэгин юм байна. За, ийм зүйл чинь зөвхөн надад тохиолдоод байгаа зүйл биш байна гэдгийг бусдад хүлээн зөвшөөрлөх тэр бас бололцоог нэгэн сувгаар бас нээж байна гэж би харж байна. Тийм учраас та бүхэн минь YouTube сувгийг минь дэмжээрэй, subscribe хийгээрэй. Тэгээд та бүхэнтэйгээ удахгүй олон олон live контентуудаар уулзъя. Баярлалаа. Энэ өдрийг сайхан өнгөрөөгөөрэй. Та баяртай.